Улсын хурлын гишүүн инх түвшин төслийн 1-4-р заалтын 20 сая тонн хүртэх гэснийг 20 сая тонноос доошгүй гэж өөрчлөх. Улсын хурлын гишүүн Цэрэн Бунцаг төслийн тэмдэглэх хэсэг болон 1-р заалтыг өөрчлөн найруулах зарчим зөрүүдэд 4 найруулгын 1 саналын томьёол гаргасны Баянгорооны хурлаанд оролцсон гишүүдэд олох дэмжлээ. Монгол Улсын 1955 оны хилийн төмөр замын хилцээр болон Гашин сухад ганц мод хил дамсан төмөр замын бүтээн байгуулалттай холбоотойгоор авах харамжийн тухай Улсын хурлын тогтоолын төслийн талбарх зарчим зөрүүдэд саналын томьёолоодыг Баянгорооны саналд өнгөлт юм та бүхэнд хүргэсэн болно. Улсын хурлын Монгол Улсын 1955 оны хилийн төмөр замын хилцээр болон Гашин сухад ганц мод хил дамсан төмөр замын бүтээн байгуулалттай холбоотойгоор авах харамжийн тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явуусан талбарх эзэн засгийн Баянгорооны саналд өнгөлт зарчим зөрүүдэд саналын томьёолоодыг хилцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнд хүсэж байна. Баярлалаа. За Баянгорооны санал түвэлтэд холбогдуулж асуулт асуух улсын хурлын гишүүд байна.